Hey guys, нартай өдөр минь. За, тэгэхээр өнөөдөр нэг гоё тийм дэггүйтмээр өдөр байна. Тэгээд яаж дэггүйтэх вэ гэж бодож байгаад найзуудаараа гоё пранк хиймээр санагдлаа. Ямар пранк вэ гэхээр найзуудаараа танихгүй дуугараас залгаад өөр нь болж залгаад гоё юм асууцгаая. Сүхэн юм баярлаа залгаж байсан. Аа. Байна уу? Аа, байна уу? Байна. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Аа, Сүхбат гэдэг хүн мөн үү? Тийм ээ. Аа, за, Баби гэдэг хүнээс өөрийн чинь дугаарыг авлаа. Баби. Баби гэсэн. А, Баби. Баби юм уу? Баби. А, Баби байна. А, бүүмерангийн Баби. Аа, тий. Тэгээ өөртөө ч харин нөгөө нэг маркетинг дээр хамтарч ажиллах хүсэлтэй байна л даа. Аа, за. Тий, тэгээд найз охинтой билээ штэ тий. Тэгээд найз охинтой ч хамт нөгөө нэг маркетинг дээр хамтарч ажиллах хүсэлтэй байна л даа. Ааха. Юун дээр хамтарч ажиллах хүсэлтэй? Юу? Тий, маркетинг. За. Аха, за. Ах нь нэг долоон буудалд нэг буудалтай юм аа. Буудлаа. Тий. Долоон буудал юм уу? Аа, долоон буудал нэг ах нь буудалтай. За. Тэгээд тэндээ нэг найз охинтой ч хамт нэг фотошүүтний ажил хийлгэх гээд. Буудал дээр үү? Буудалд уу? Тий. Уучлаарай, буруугаар ойлгож болохгүй шүү. Та хоёрыг харин манай нөгөө нэг буудлыг жоохон маркетинг явуулах тийм нэг долоон буудалд уу? Тэгсэн долоон буудал маркетинг хийх юм уу? Тий, яг. Фотошүүт ээ. Тий, яг чи ч одоо жоох сонсч ил дээ. За. Йоо. Тэгээ та хоёр нөгөө нэг юу хаа? Аа, орон дээр жоохон нэг тийм зохиомжинд орон дээр нэг тийм нүцгэн. За, яах юм бэ яах вэ? Чи ч одоо болохгүй бо те. Ахад бол үнэ үнс нь бол гайгүй өгчнөө. Наа тийм зураг мураг тийм орон дээр хэд чангаах. Хотлоо хотлоо. Йоо, ахад бас юу л те. Эш бас нэг юм өөр бизнес хэрэгэлтэй. За. Ахад нэг ноолууран бандаж гаргадаг байхгүй юу? Ноолууран бандаж. Тэр дээр ахад эсвэл та хоёр уг нь яг ноолууран бандаж өмсөө, тэгээ та хоёрыг хамт орон дээр ингээд авахуулах тийм нэг маркетинг уг нь цуг хийчмээр байгаа байхгүй юу? Ноолуур ямар брендийн ноолуур юм? Аа, зүгээр л Кашмир Mongolia гэдэг ноолууран брэнд ах нь шинээр гаргаж байгаа. Аа, за. Тэгээ тэр дээр ахын дөө нэг яг хамтарч та хоёртой л хамтарчмаар байгаа л даа яг. Одоо ноолууран бандаж өмсдөг хүмүүс байд юм уу? Та хад жоохон цаг үеийн мэдрэлтэй. Одоо 100 болж шít. Ноолууран бандаж өмсөө халууцан явж байгаа хүн байхгүй шүү дээ. Одоо та ха өвлөл хийсэн дээр хаа та. За, за. За, ноолууран бандаж ахын дөө болъё. Та чи хэдэн бизнестэй хүн бэ? Юу, оронд нь хоёлаа ахыгаа түрүүлсэн нэг долоон буудал нэг буудалтай штэ. Тэгээ ахад тэр маркетинг дээр л хоёлаа хамтар идэх үү. Доллар бандаж бол больжээ. Тэгээ ах нь тэр нөгөө нэг буудлынх нь нөгөө бартерынх нь оронд үнэ үнснийх нь оронд ах нь ноолууран бандаж өгч идэх үү. Ноолууран бандаж өгч юу? Аа, бартерд нь ноолууран бандаж өгч идэх үү? Мөнгөтэй хамт оршуулад. Мөнгөтэй хамт оршуулад. Тий. Хэдэн өгөх юм? Аа, ахад ер нь хэд мэдэр хэд ах нь бол тэр буудлын оронд та хоёр бол явуулахын тулд яг гоё мөнгө ер нь маркетингдээ их зарцуулмаар байгаа л даа. Би чаг арай жоохон тухгүй яхаа. Дөнгөж 21 22 тэй шүү дээ. Бас хүү амьтан ч юм уу тэр ч бас муухай шүү дээ. 21 22 тэй жоохон хүүхэд шүү дээ. Ер нь бол бид хоёр тахаа. Буудал муудлал бол гэхдээ ахад. Ахад бол хамаагүй шүү дээ. Чи бас хүссэн үед манай буудалд ирээ найз охиндоо хонж болно. Тэр мөрөнд ахаа гол нь шээ. За. Насны хувьд бид хоёр жоохон юм шиг санагдаад байгаа байхгүй. Зүгээр л болохоор. За аханд тэгээд гоё боломжлол олж байна даа. За. За, уучлаарай хатаад бол жоохон өөр хөгшин хүн байлтаа. Хөгшин жоохон нэг жоохон нас намдах тухай бол. За, уучлаарай андаа жамаа байна гэж. Йоо.. байна уу гэж бодсон юм аа. Сүүл рүүгээ тэгж хэлсэн чинь дахиж залгаснаа ноолууран бандаж паспорт өгье мөгөө гэхээр бодоож ноолуур ч бас үлдээд юм үлдээд. Бичлэг хийгээд байгаа юм уу? Бичлэг хийж байна. Кэш дээр юу? Ааха. Хай гэрээ. Яа, хаалга яаж өөрчилсөн юм? Ман чи харин айгүй хичээлээ ёо, айгүй хэцүү байна. А, шахаж өөрөө ярьсан юм уу? Аха. Voice message ашиглаагүй юм уу? Би өөрөө ярьсан шүү дээ. Өөр Наа чи ерөөсөө чиний хоолой гэж би мэдэхгүй шүү дээ. Одоо байж автохоороо залгалаа гэж. За. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Бүгдээрээ одоо хална. За наа. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Аа, за, Отгонжаргал мөн үү? Тийм байна. Аа, за, өөртөө чи маркетингийн чиглэлээр хамтарч ажиллах хүсэлтэй. Хаанасаа? Аа, Kashmir Mongolia гээд дэлгүүрээс тий өөрийг чи нөгөө маркетинг дээр хамтарч ажиллах хүсэлтэй л байна. Аа. Тий. Аа. Аа, манайх саяхан ноолууран бандаж төрсөг гаргаж байгаа байхгүй юу? Нөө яриа чинь нэг л тийм нэг бүдэг сонсогдоод байна. Пү пү гэдэг юм. Юу мэр чинь. Аа, за, уучлаарай. Одоо сонсогдож байна. За. Аа, манайх саяхан нэг ноолууран төрсөг гаргаж байгаа байхгүй юу? Төрсийг Аха. тоглоод байгаа юм уу? Жиглээс юу? Байна уу? Аа, ерөөсөө тоглож моолсон байхгүй. Манайх жигнэсээ гарга. Тэгээд тоглоод байлаа, тоглоод штэ. Аа, тэрэн дээр өөртөө чи хамт гүг уучлаарай, буруу сэтгэгдэл төрүүлж иж магадгүй. Аа, за. Тий, уучлаарай. Тэгээд тэрэн дээр өөртөө чи хамтарч ажиллах хүсэлтэй байл та. Тэгээд өөрөө боломжтой болов уу? Боломжтой юм шиг байна дөө, баярлалаа. Ер нь бол үнэ мөнгө нь бол ер нь манайх маркетинг дээр нэлээх мөнгө зарцуулах гээд байгаа байхгүй юу? За, билет нь цац байж байгаа. За, тэгэрээд. Отгоо угаасаа над руу буцаад залгахгүй байх. Дахиад залгаад явуулж аваад болохгүй бол өөрийгөө гэж. Байна. Аа, байна. Аа, за, түрүүний тантай ярьсан байгаа маа. За, өөрөө тоглоод байгаа мó тоглоогүй мó? Гөө уучлаарай. Манай харин яг ийм өвөрмөц байдлаар яана гэд юм хэм гаргаж байгаа нь үнэ. Тэгээд танд буруу сэтгэгдэл төрүүлж байгаа бол уучлаарай. Аа. Зэ тэгээд бид нар таныг тантай л ер нь хамтарч ажиллах их хүсэлтэй л байгаа л л да. Зураг авалт нь ерөнхийдөө надад яг нөгөө нэг юуныхаа одоо косметикийн нөгөө үндсэн хаягнаас над руу гарах хугацааныхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл явуулаад байсан. Аа, за тий. Одоо ингэж ярилцаад бол би ч итгэж өгөхгүй юм байна. Тэгээд яриад чинь. Тэгээ боломжтой би тань руу мэйлээр явуулчих. Тэгээ мэйлээр яах юм бэ, зүгээр нөгөө үндсэн хаягнаас миний Instagram руу ер нь бол зүгээр юм чи үндсэн хаягаа л харуулчих. Кашмир Монголиа гэж юу шээ. Тий, Кашмир Монголиа. Тэгээд манайхаас нөгөө нэг өөрийн чи юун дээр үнэ мөнгөн дээр бол ноолууран бандажны юу жилийн хэрэгцээг чинь бас дааж болно шүү за гэж хэлэх. Надад ингээ яг нөгөө тоглох тийм сэтгэл зүйтэй яваагүй болохоор аймар хэцүү байна. Ямар ч юм бэ наадах чинь. Аа, би өөрийн чинь дугаарыг Жамаагаас авсан байхгүй. Аа, Жамаа өөрөө яриад байгаа юм уу? Жамаа өөрөө ярьж байна. Мангар юм ааш. За, Пранк байлаа. Аа. Пранк байлаа, баярлалаа. Аа, солиотой чи бичлэг хийгээд байгаа юм уу? Солиот. За, окей. Одоо бүгдээрээ өөр өөр дугаараас бабын ах руу залгаад адууны мах асууж тэгэхээр ямар реакшн гаргахыг харцгаая. Бана. Аа, байсан болоо. Аа, байсан болоо. Аа, энэ адууны мах байгаа юу? Дугаар нь дууссан юм шиг байна. Өө, адууны хугацаар нь балаа. Одоо өөр дугаар нэг. Өөр утас олоод ирлээ. Одоо би эмэгтэй болоод ирж байгаа. Оо, сайн мэд. Аа, адууны мах хүргэлттэй гэсэн. Адууны мах хүргэлттэй гэсэн үү? Адууны мах ой. Үгүй, дугаар хандсан байна. Оо, адууны мах дугаар хандсан гинэ. Одоо өвөө болоор ирж байгаа. Яана би алуулах уу. Бадоо. Бан бан. Байна минийхөө. Аа, адууны мах 5 кг авъя. А? Адууны мах 5 кг авъя. Дугаар нь дурсан байна. Э, юу вэ? Нэлээн урт дугаар тавьсан байсан шүү дээ. Зар тавьсан байсан биш юм уу? Биш. Оо, ямар сонь. Бано. Баа ба. Аа, миний дөө адууны мах 5 кг авъя. Юуны маха? Адууны мах зарна гэсэн зарын дагуу ирж байна. Хаана зарагдсан? Үгүй, хаана тавигдсан зар юм болоо? Би тийм зар мар тавиагүй дээ. Үгүй, энэ бүү юу шүү дээ, бүх юу дээр шүү дээ. Мах авна гэсэн зар энэ үнэгүй цэг юм байна бүгдэн дээр нь шүү дээ. Энэ юм. Зарна гээг юм уу? Зах нь гэтэл өөрөө яаж авах вэ гэж явж байгаа юм байна. Өө, чи ч одоо ямар сонь тоглоод байгаа юм уу? Ямар сонин банд вэ? Юу гэсэн юм бэ? Баахан зар дээр явж штэ биш юм уу тэгээ чи? Наад хүн рүү зар тавьсан хүндээ уурлаа. Би тийм зар мар тавиагүй. Чи ч одоо тоглоод байгаа юм ааш юм бэ? Хүн энэ мах хайгаад явж байгаа чи. Энэ ч юу уурлаад байгаа юм бэ? Хүн баахан мах хайгаад явж байгаа чинь тоглоод байгаа юм ааш юм зар мар дээр. Зах руу очиод байгаа ч. Чи ч ямар сонин биш юм уу чи тэгээ те? Чи биш юм уу? Биш ээ, биш. Тийм зар мар тавиагүй. За. За. За бабынхаа жам байна гэж. Йоо. Итгэсэн дөө та түрүүнээс хойш. Залуу хоолойтой миний төг. Залуу хоолойтой нөө. За, би пранк хийж байгаа маа. За, амар юм. Окей. Харлаж пэйжээр хайгаад. Адууны мах хаана нэ дөө. За, окей, sorry. За, тэгээд найзуудаараа тоглох сайхан байлаа. Тэгээд уучлаарай гэж энэ бичлэгийг далимдуулаад хэлье да та нарт. Миний пранкт орсонд баярлалаа.